За 20 дугаар хавцан дээр ирсэн байгаад дэлгөөдөө харагддгүй дээ. Тэнд нэг залуу зогсож байна. Энэ яаж магадгүй юм шиг байна шүү. Аа. Өнөө биш үү харин. Бас гайхаад. Сэрэ. Нөө. За. Сайн байна уу? Оо за, хэзээ ирсэн? За сүүлийн үед AI-аар бүтсэн контентууд их болж бодит хүн энгийн хүн ч бүр ялгахааргүй хийдэг болсон байна контентууд. А хүмүүс энэ залуугийн page ийг манай монголчууд ерөөхдөө дагаад эхэлсэн байт юм байна. Тэгээ хүмүүсийн comment ийг харсан ч би өөрөө харсан ч нэг л итгэж өгөхгүй байсан байхгүй, надад AI юм болоо, бодит хүн юм болоо, AI юм болоо гэж бодоод байсан хүнтэйгээ тэр залуутай өнөөдөр Солонгост байгааг нь мэдээд ямар ч уулзаад үзье, ярилцаад үзье гээд Мигм гээд явг дээр тэр залуутай ямар ч уулзлаа. Аа, онцгой тайлэгдлаа. Яалчгүй бодит хүн байна. Тэгээ энгийн даруй их гоё хүсэл мөрөөдөлтэй зорилго тавьсан тээж яваа бас энгийн нэгэн залуу байна. За, тэгээд энэ залуугийн талаар та бүхэндээ удахгүй танилцуулъя. Ямар хүнтэй уулзсан бай гэдгээ та бүхэндээ танилцуулнаа.